За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, мөн Монголын багш нарын баярын мэндийг Дажгүй их сургууль болон тэр дунд эдийн засгийн сургуулийн хамт олон нийт багш ажиллагчдаа дэвшүүлье. За, тэгэхээр манай сургуулийн хувьд өнгөрсөн хичээлийн жилд бид нар анги танхимын болон хичээлийн бэлтгэл материалын баазыг дээшлүүлэх талаар бас нэлээн томоохон дэвшил гарсан гэж үзэж байна. Тэгээ ингээд 21 болон 20 22 оны шинэ хичээлийн жил бид ТV бол шинээр суурилуулж оюутнууддаа бэлэг барьж байна. За, тэгээ энэ ТV бол маань бол Бүгд Найрамдах Хятад улсад үйлдвэрлэгдсэн. За, 12 ширхэг 55 инчийн LED дэлгэцтэй. Тэгээд нэгдэх эсвэл тус тусдаа ийм гарах боломжтой. TV болтой болсноор бол ухаандаа гэрлийн нөлөөнд автах нь харьцангуй бага. За, ямар ч гэрэлтэй нөхцөлд бол өөрөө гэрэлтдэг учраас LED дэлгэц бол илүү харьцангуй одоо эрүүл мэндэд, ялангуяа нүдний хараанд бол илүү сайн ийм зүйл байгаа. За, түүнээс гадна яг нөгөө том заал учраас ухаандаа аль болох ухаанд гэрлийн нөлөөнд бага өртөх гэдэг үүднээс нь бид нар TV wall-ыг оруулж ирж угсарч ашиглалтанд оруулж байгаа. За, ингээд энэ хичээлийн жилээс багш нар лекцийн танхим маань илүү ийм ашиглахад илүү хялбар. За, тэгээд илүү ийм боломж, өргөн боломжтой болж өргөжж байгаад их баяртай байна.